2024 оны улсын их хурлын сонгуульд Монгол Ардын намаас дэвшүүлсэн мөрийн хөтөлбөр боловсруулах ажлын хэсгийн ахлагчаар ажилласан. За мөн түншлэн засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн суур болсон хамтарсан засгийн газарт орсон гурван намын байгуулах гэрээний одоо техникийн ажлын хэсэгт бол бас орж ажилласан. Ингээд манай ер нь бол үндсэндээ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг зарчмын хувьд бол дэмжиж байгаа. Зөвхөн нэг чухал залт маань ороагүй энэ одоо бодлого хэрэгжихгүй үгүй юу гэдгийг бас сангийн амнаас асуух гэсэн. Энэ болохоор суутган төлөгчөөр бүртгүүлэх босгыг 400 сая төгрөг болгож нэмэгдүүлнэ гэсэн энэ залт маань өөрөө их чухал. Жижиг бизнесүүдийг тэлэхэд яг суутган төлөгчөөр бүртгэх энэ 100 саяын босго маань яг одоо чөдөр тушаа болоод байна гэсэн ийм одоо сандыг олон иргэд байгууллагад ирүүлсэн учраас энэ бодлого маань цаашид одоо хэрэгжих үү? За харин тэр нөөтийн босго бол бас хоёр талтай шүү харин зяа. Сайда та сүмэ зэрэгт ажиллаж байсан энэ талаар бас ихсэн ойлголттой болов уу гэж найдаж байна. Хоёр талтай. За яг нэг талаар одоо нөөт төлөгчөөс нь чөлөөлөөд нөөтийн тайлан гаргадаггүй хэлбэршүүлээд ингээд нэг дэмжиж байгаа юм шиг мөртлөө нөгөө талаар энэ жижиг аж ахуйн нэгжүүдийг улам л одоо харан хөөрөө улам л одоо оцроогоод за улмал нөгөө далд эдийн засгийг дэмжсэн юм юм руу бид яваад орчин шүү. Дараа нь энийг засах гэж бас дахиад хэдэн жил явна. Юу вэ гэхээр тэр жижиг аж ахуйн нэгжүүдийг өөрөх ингээд татд юу нөөц төлөгч биш болгоо айчхаар том аж ахуйн нэгжүүд чинь харьцаа болчихно. Нөөц төлөгч биш учраас гээд худал таавалт واخгүй борлуулалт нь тэрнийхэн гадуур тэр аж ахуйн нэгжүүдийг үүр хасаачихна. Ингээд тэр хэдмэн одоо далд эдийн засаг руу явхаас аргагүй болгочдөг юм. Одоо бид тогтолцоо руу шилжсэн байгаа учраас энэ тогтолцоогоо гол нь хамгаалаад харин дэмжлэг үзүүлэхдээ бид нэг зөв байдлаар өөрөөр хэлбэл нөөт мэн өөрөө энэ чинь худалдаа авалтын татвар. Тэрнээс биш аж ахуйн нэгжүүд бол энийг зөвхөн дамжуулагч юм байна. Татврын бодлоор бид аль болох одоо худалдаа авалт гэхээсээ илүү одоо яг баялаг бүтээж байгаа орлого олж байгаа үйл төрөл явуулж байгаа энэ тал дээр нь илүү дэмжих ийм бодлого барьж явуулна. За сангийн яамныхаа бодлогыг дэмжлэгөө яг ойлгож байгаа. Зүгээр тухайн үед тэгвэл 100 саяар тогтоож исэн тухайн юм үнцнийг өнөөгийн үнцэнд шилжүүлээд одоо яг бас бизнесийн зарчмад нийцүүлэл бас зохих болов уу гэсэн ийм одоо бодолтой байна.